Гархуул амны өвчний сэжиг бүхий өвчлөлийн тоо өнөөдөр өглөө 8 цагийн байдлаар нийт тохиолдол 1988 бүртгэгджээ. Үүнээс эмнэлгээс гарсан 465, эмнэлэгт 193, өрхийн эмчийн хяналтанд 983, өрхийн эмчийн хяналтаас гарсан 338 байгаа юм байна. Өвчлөгчдийн 959 нэрхтээ 1029 эмэгтэй хүүхэд байгаа юм байна. Өвчлөлийг аймагаар нь авч үзвэл Улаанбаатарт 1029, Говьсөмбөрт 14, Төв аймагт 125, Дархуул 7, Дорногор 74, Орхон 19, Цэлэнг 95, Архангай 28, Булган 15, Сүхбаатар 307, Хинтийн 81, Өмнөгов 8, Увс 5, Өвөрхангай 35, Дундгов 5, Дорнод 10, Баян Хонгор 33, Хөвсгөл 10, Завхан 6, Ховт 2, нийт 19 аймагт 959 хүүхэд бүртгэгджээ. Улсын хурлын 22-р тойрог буюу Баянзүрх дүүрэгт Монгол Ардын хувьсгалт намаас нэрдэшиж байгаа дөрвөн гишүүн өнөөдөр батламжаа гардлаа. Баянзүрх дүүргийн засаг даргын тамгын газар дээр батламж гардуулах үйл ажиллагаа болсон юм а. Улаанбаатар хотын захирагч алсан Цогтын Батбаяр нийслэлд хүн амаараа тэргүүлдэг Баянзүрх дүүрэгт нэрээ дэвшүүлээд байгаа үлээ. Замун парламентод хамгийн олон жил суусан эмэгтэй гишүүдийн төс жаргалын ганди өнөөдөр батламж авсан юм а. Замун засгийн газрын төлөөлөгч төгөмбөдийн ган төмөр нийслэлийн татварын газар хэлцээний дараа ядамжавын аюуш чавнаар батламжаа гард авсан. Баянзүрх дүүргэд ялалт байгуулж авчирнаа гэж ингэж итгэлтэй байна. Бид улсын хурлын сонгуул ялснараа засгийн газарт намын мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх эрхийг олж авмаа. Тийм учраас намынхаа мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэхийн төлөөх энэ өрсөлдөөнд одоо чин шударгаар ёс зүйтэй хуулийн хүрээнд өрсөлдөхөө амлаж байна. Мэдээж Улаанбаатар хотын хэмжээнд хамгийн олон дүүргэдтэй одоо Баянзүрх дүүрэг. Тэгэхээр энэ дүүрэгт өөрөө одоо хэрэгжүүлэх зөвхөн олон асуудал байдгийг. Одоо хөдөө орон нутгаас шийдж ирж байгаа ихэнх бас одоо Баянзүрх мууч. Тэгэхээр тэрийг удаагаад сургууль цэцэрлэг, эмнэлэг тийм ээ. Одоо мөн хотго бас зам талбай хэрэгжүүлдэг маш олон асуудал энэ хүрээнд байгаа. Энийг бол тодорхой хөрөнгөийг бол одоо төрцгийн бодлого хэрэгжүүлэх ёстой. Хэрэгжүүлэх ёстой. Энд дээр бол төрийн бодлого зайлшгүй тусгаалал байх ёстой гэсэн юм байсан. За батламж гардуулах үеэр Монгол Ардын Хувьсгалт намын залуу дэмжигч гишүүд ирсэн байсан бол за мөн энэ үеэр Монгол Ардын Хувьсгалт намд залуучууд ирсэн шинэхэн намын баталгаа гардж авсан. За улсын хурлын сонгуульд өрсөлдөх батламж авсан дөрвөн гишүүн залуучуудад шинэхэн намын баталгааг нь гардуулан өгсөн юм. Төвөөсийн бүс нутгийн ОХР-ийн түмбийн эколог ба менежментийн арга замууд сэдэвт олон улсын эрдэм шинжилгээний баг хурал эхлээд 2 өдөр болж байна. Дөрвөн өдөр үргэлжлэх энэхүү хурал Монголд анхудаа болж байгаа бөгөөд Герман, Орос, Хятад, Солонгос улсын шинжилгээ ухааны судалгааны болон байгаль орчин орон асуудал эрхэлсэн байгууллагуудын 120 орчим төлөөлөгч оролцож байна. Манай улсын уур амьсгалын өөрчлөлт, түмрийн давтамж зэргээс харахад ОХР-ийн түмэр цаашид ч гарч эдийн засгийн хохирол, газар нутгийн хэржих, мөнгө цэдэг үүсгэх явцыг хурдсахад нөлөөлөхөн судалгаагаар тогтоогдож байгаа юм байна. Монгол улс дахь Америкийн нэгдсэн улсын Азийн сангийнхан шинжлэх ухааны танин мэдхийн сэдвтэ Америк номоор номын фондо баяжуулах боломжийг 10 жилийн ерөнхий боловсролын сургуулиудад олгож эхэлжээ. 2008-9 оны хичээлийн шинэ жил эхлэхэд Америкийн нэгдсэн улсын Азийн сангаас 600 гаруй ном ирсэн байх юм байна. Эдгээр ном нь хүүхдийн нас, сэтгэхүйн онцлогт тохирсон бүтээл байх тул англи хэлтэй хүүхдүүд цаашид суралцахад ихээхэн дүхэн болох гинэ. Манай улсад 120 орчим мянган тээврийн хэрэгсэл авт замын хөдөлгөөнд оролцсон. Одоогийн байдлаар 107,657 тээврийн хэрэгсэл автын үзэсгэлэнд тоологдсон байна. Өнгөрсөн онд 93,316 автомашин замын хөдөлгөөнд оролцох эрхээ авсан байдаг байна. Дээрх 2 жилийн бүртгэлийн тоог харьцуулбал энэ жилийн хувьд 14,341 тээврийн хэрэгсэл нэмэгдсэн байна. Автомашины үзэсгэлэг тоологыг 2 сарын хугацаанд дахин сунгахгүйгээр орон даяар явуулна гэдгийг удаа дараа мэдэгдэж байсан байна. Үзэсгэлэг тоолго дахиж болохгүй, харин бүртгэлээс хүндэтгэх шалтгаантай оцорсон жолооч нар татварын статтхлын газар болон харьяа дүүрэгтээ бүртгүүлж болох юм байна. Баянзүрх дүүргийн 22-р тойрогос улсын хурлын сонгуульд нэрдэвшиж байгаа дөрвөн гишүүн өнөөдөр Баталгийн цэцэрлэгийн үйл ажиллагаатай танилцж өөрсдийнхөө гараар мод тарьлаа. Мөн энэ үеэр Баянзүрх дүүргийн 10-р хороонд Монгол Ардын Хувьсгалт намын 29-р үүр нээлттэй хийсэн юм. 15.5 га газрыг хамарсан Ботаникийн цэцэрлэгт хүрээлэн сүүлийн жилүүдэд мод тарьж цэцэрлэгжүүлэн бүтээн байгуулалтын ажлыг хийж эхэлсэн. Монгол Ардын Хувьсгалт намаас 22-р тойрогт нэр дэвшиж байгаа Ганди, Батбаяр, Аюуш Чав, Ган Төмөр гэсэн дөрвөн гишүүн энэ дүүргийг Улаанбаатар хотын амралт соёлын төв болгох зорилтыг 50 Ботаникийн цэцэрлэгээс ажиллаа эхэлж байгаа нь энэ гинэ. Энэ ажлын хүрээнд тус цэцэрлэгт ховор өвслөг ургамлын цуглуулгыг бий болгож 8.2 метр газарт зам талбай босгож 1.2 га газарт хиймэл нуур байгуулахар болоод байна. Баянзүрх Монгол Ардын Хувьсгалт намаас улсын хурлд нэр дэвшиж байгаа нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгч Аюуш Чав энэ цэцэрлэгт 600 сая төгрөгийн мод тарих төслийг батлуулжээ. 2008 оны улсын хурлын сонгуул бол манай улс орны хөгжлөлтөнд асар
хариуцлагатай ийм үнцэнтэй сонгуул. Тийм учраас энэ одоо их шударгалаас үнхээрийн одоо төрийн төшөө болох хүмүүс нь гараасаа ингэснээр бид нэр 2008-аас 2012 онд Монгол улсын цэцгэлэн хөвч, эрчимтэй хөвч тийм одоо хөвчлөлийн үе эхлэх учраас маш хариуцлагатай байгаасаа гэж ингэж бодож байна. Цаашдаа улсын хурлын гишүүнээ сонгох юм бол нийс Улаанбаатар хотынхаа агаарын бохирдлыг барилга одоо цэцэрлэж явуулах ногоон байгууламжийн талаар бизнесийн одоо дүүргийн дарга ажилласан шигэ зөвхөлтэй бүтээлтэй санаачлалт ажиллана гэдгээ илэрхийлж энэ бүтээсэн бүх юмыг өршөөхөн төлөө сэтгэл зүйтэй гарна гэдгээ илэрхийлж байна. Баярлалаа. За Баян зүрх дүүрэгт нэр дэвшиж байгаа дөрвөн гишүүн ард иргэдийн итгэлийг хүлээвэл эрэх дөрвөн жилд байгаль орчинд төлхөө чиглэсэн ажлуудыг хийнэ гэдгээ энэ үеэр хэлж байсан юм а. Тэд энэ арга хэмжээний дараа тус дүүргийн 10 дугаар хорооны Монгол ардын хөрсгөлт намын 29-р үрийн нээлтэнд оролцсон. Энэ үеэр тэднийг дэмжиж байгаа гишүүд дэмжигчд баяр хүргэхээр ирсэн байлаа. Улсын хурлын сонгуулийн Баян зүрх дүүрэгтэг 22-р тойргоос тэгш жаргал тулгнаар мэдээлээ. Өөрөн холбооны үндэсний оператор G Mobile Corporation нийт хэрэглэгчдэд зориулсан зуны удирдлын урамшуулал хямдралтай худалдаагаа орон даяар зарласан. Энэ талаарх мэдээлэлд одоо анхаарлаа хандуулнаа. За хэрэглэгчдийн амралт угаалгын үеийг тохиолдуулан 6-р сарын 1-ээс 31-ний дуустал Монгол орны хаач ашиглах боломжтой G интернет үйлчилгээний модемыг 20% хямдруулж бүртгэлийн хурамжаа тэг төгрөг болгожээ. G-Mobile Corporation маань зөвхөн Улаанбаатар хотод төдийгүй хөдөө орон нутагт одоо сүлжээгээ маш сайн байрлуулсан байгаа. Тэгэхээр одоо зуны амралтын өдрөл эхэлж байна. Иргэд маань амралт цугаалгаар хөдөө гадаа явах та интернетээс төдийгүй мөн бас одоо харилцан холбооноос тасрахгүй байх боломжийг манай компани тав хүнд олгож байна. Ингээд энэ хүү үйлчлэгийг тав хүн манай зуны урамшуулт үеэр амжиж тав хүн манай үйлчлэгийг аваарай. За мөн дээрх хугацаанд урдчлан төлбөрт үйлчлэгээний 5,000 нэгчтэй 180 хоногийн хугацаатай шин дугаарыг 5,000 төгрөгөөр 200 нэгжийн бонустай 5,000 төгрөгийн 5,000 нэгжийг за мөн 500 нэгжийн бонустай 10,000 төгрөгийн 10,000 нэгжийн картыг байнгын худалдаанд чигээр гаргажээ. Харин тус корпорац дараа төлбөрт үйлчлэгээндээ хязгааргүй өнгөө ярих боломж бүхий 3 төрлийн урамшууллттай багцыг шинээр нэвтрүүлсэн байна. Өрн телефоны үндэсний оператор G Mobile-ийн зуны урамшууллт худалдаанд хэрэглэгч та бүхнийг идэвхтэй оролцохыг уриалж байна. Мэдээллийг тэгш Хаул дүүргийн засаг дарга загдчихв. Өнөөдөр улсын хурлын 2008 оны сонгуульд оролцох батламжаа дарганы хороноос гардан авлаа. Батламж гардаа хэсэл өнөөдөр хаул дүүргийн сонгуулийн 21-р тойргийн хороонд боллоо. За тус дүүргийн засаг дарга загдчихв. Монгол ардын хэсэгт намын бах хурлаас 2008 оны улсын хурлын сонгуульд өрсөлдөх хэрэг болж аваагүй байна. За хаул дүүргээс улсын хурлын гишүүн идэвхтэн төл шишин хүчний яамны дэд сайд инх 50 нар дараагийн сонгуульд Монгол ардын хэсэгт намаас нэр дэвшэхэр болсон юм а. За гэвч үүнийг дүүргийн Монгол ардын хэсэгт намын гишүүд дэмжигчдийн төлөөлөл эсэргүүцсэн байна. За иргэд идэвхтэн даргаыг бол тань нь харин төл шишин хүчний яамны дэд сайд инх 50 гэдэг хүнийг бид танихгүй. За тиймээс түүний оронд бидний сайн мэдих 8 жил иргэдийнхээ төлөө сайн муугаараа хэлүүлж ихийг хийж бүтээсэн загжуу даргаынхаа нэрийг улсын хурлын сонгуульд нэрийг нь дэвшүүлмээр байна хэмээн Монгол ардын хэсэгт намын удирдах зөвлөлд иргэд удаа дараа хандсан байна. За ийм хүн Монгол ардын хэсэгт намын удирдах зөвлөл гишүүд дэмжигчдийнхээ санаа бодлыг анхаарч инх 50-ны нэрийг датаж 2008 оны улсын хурлын сонгуульд загжуу нэрийг дэвшүүлэхээр болсон байна. Хамгийн түрүүнд хаан улс дүүргийн ард түмэнд халуун сэтгэлээрээ дэмжиж тэмцсэнд гүн талархал илэрхийлээ. Өнөөдрийн өмнө миний улсын хурлын сонгуулийн тойргийн 21-р тойргийн хорооноос мандат гардан Монгол ардын хөвсөлт намаас нэр дэвших боломж нэгдсэн хаан улс дүүргийн ард түмэн хаан улс дүүргийн Монгол ардын хөвсөлт намын гишүүд дэмжигчдийн нэр сэтгэл итгэл зүтгэлийн үр дүн байлаа. Монгол ардын хөвсөлт нам үүс бий болсон улс төрийн нөхцөл байдалд нухастад үнэлт хийж намын удирдах зөвлөл олон түмний санаа бодлыг дулгуурсан мэдээлэлд хурдтай ичтэй шийдвэр гаргаж чадж байна. Уян хатан менежменттэй ардсан орчин цагийн нам болохоо энэ улс төрийн шийдлүүдээр харууллаа. Үүнийг ард түмэн бас халуун ботноор хүлээн авлаа.